ерөнхий зах зээлийн нөхцөл байдлыг харуулзаа хамгийн сүүлд одоо гаргасан судалгаануудаас харахад нэгдүгээр удирдлагын байдлаар Улаанбаатар хотын орон сууцны нийлүүлэлт бол өмнөх оны мөд харьцуулахад буурсан юм үзүүлэлт гарсан байна. А гэхдээ яг өнөөдөр жишээ нь зах зээл дээр ингээд зүгээр одоо жирийн хүний нүдээр иргэн хүний нүдээр харах. Тэгэхээр таны хувьд яг энэ зах зээл дээр ажиллаж байгааны хувьд энийг яг юу гэж харах? Тэгэхээр бидний хувьд болохоор зэрэг жишээлбэл ремаксчуд бол юу гэхээр хөлөдлөх хөрөнгийн одоо илүү борлуулалт тал дээр нь ажиллаж байгаа. Одоо борлуулагч талыг төлөөлж байгаа хүмүүс байна. Тэгэхээр яг юу харагдаж байна вэ гэхээр ялангуяа сүүлийн 2022 оны сүүлийн ахсас ахуулаад зах зээл дээр бол нийлүүлэгдэж байгаа хөлөдлөх хөрөнгийн одоо нийлүүлэлт нэлээд ингээ багасж ирж байгаа. Тэр нь юутай холбоотой байна вэ гэхээр барилгын компаниуд болохоор зэрэг төслөө ингээ өмнө нь хийх гэжсэн төслүүдээ дуусгаж чадахгүй байна. Мөн шинэ төсөл хэрэгжүүлэх гэхээр бас санхүүжилтийн нэлээд одоо асуудлууд байна. Тэгээд барилгын компаниуд бол яг одоо бол бас нэлээд хүнд цаг үеийг туулж ийн гэж ингэж харж байгаа. Тэгэхээр бид нар маань нөгөө нийлүүлэлтэд чадахгүй байгаа учраас нөгөө талд нь эрэлт нь бол яг хэвээрээ байгаа гэдэг. Эрэлт нь бүр илүү хөсөж чинь Монгол улс өөрөө хөгжиж байгаа орн учраас залуучуудын орн тий залуучуудад орон сууц хэрэгтэй байна. Түрээслэг байрууд хэрэгтэй байна. Эрэлт нь байгаа боловч нийлүүлэлт нь багасаад байгаа учраас бас үн нөлөөх одоо өсөж байгаа яг л энэ нөхцөл байдалтай байна. Сар болгон ер нь бол нэг 3500-аас 6500 орчим үл хөдлөх хөрөнгө бол яг ингээд эргэлтэнд ордог. Тэгэхээр улсын бүртгэлийн тоо одоо улсын бүртгэлийн газраас гаргасан одоо тоо баримтаар тэгэхээр энэний бол 1000-аас 1500 орчим нь бол ремаксчуудаар бол хийлдэж байна. Ремаксчууд нийтдээ нэг 75 брокер офс бол 1000 гаруй ийшин төдтэйгээр бол зах зээл дээр ажиллаж байна. Тэгэхээр юу гэхээр ремаксчуудад бол яг үл хөдлөх хөрөнгийн хамгийн том дата сан ер нь бол одоо яг үсчээд байна. Яг өнөөдөр манай дата сан маань 160 мянган ширхэг одоо үл хөдлөх хөрөнгийн дата та боллоо. Тэгэхээр энэ нь өөрө Монгол улсад байгаа нийт одоо үл хөдлөх хөрөнгийн 60 орчим хувь одоо дата мэдээлэлд олцоод байна гэсэн үг. Тэгэхээр ремаксчуудтай холбогдсноор одоо яг зах зээл дээр болж байгаа үл хөдлөх хөрөнгийн үн ханш болон шинээр баригдаж байгаа төслүүд одоо шинээр баригдаж байгаа тухайн area болон тэг дүүрэгт баригдаж байгаа томоохон одоо бүтээн байгуулалтын талаар бол мэдээллийг бол авах юм боломжтой байгаа шүү гэдэг бас хэлхийг хүсэж байна. Өнгөрсөн жилээс хойш яригдж байгаа нэг асуудал таасаа хэлжсэн бас яхаа харахгүй барилгын компаниудын санхүүжилтийн асуудал гэж байгаа. Тэгэхээр энэ асуудал бараг л одоо сүүлийн 1 жил за сүүлийн бараг 3 жил одоо ковидын үеэс эхлээл байнга яригдж байгаа. Энэ дээрээс дахиад нэмэгдээд одоо худалдаа авах чадварт нийцсэн одоо худалдаа авах боломжтой чадвартай тийм эрэлт нь бол хангагдчихад байна. Өөрөлдөх юм бол өнөөдөр зах зээл дээр борлуулагч орон сууцнууд өөрөө яг одоо хүмүүсийн бод төлж чадхаас хэмжээнээс давсан үнэтэй байгаа гэдэг асуудал яригдж байна. Тэгэхээр эн дээр та ямар дүгнэлт хийхээр вэ? Тэгэхээр яг сүүлийн 3-5 жилийн хугацаанд харахад яг хэрэглэгч нарын хамгийн их эрэлттэй байдаг нэг өрөө болон хоёр өрөө орон сууцнуудын үнэ болохоор зарим одоо хорол хотхнуудын хувьд зарим нэгэн одоо зайсан болон ярамгийн эрэнуудад болохоор зэрэг ячид нь үхээр хамгийн багтаа 50-80% зарим чиглэлд бол бүр 2 дахин зарим газар бүр 3 дахин ингээ өсчөөд байна л даа хөлөдлөх хөрөнгө өн. Тэгэхээр энэ өөрөө нөгөө нэг яг дөнгөж амьдралд хөл тавиад удаагүй тий нэг сарынхаа одоо цалин авч байгаа энэ залуучуудын хувьд бол ялтчгүй авахд бол маш хэцүү болсоор байгаа. Цаашдаа ч гэсэн бас ингээ хөлөдлөх хөрөнгө үргэлжлүүлэн ингээ өсөх юм бол тэр хүмүүс яг өөрийнхөө орлогоор бол тэр байр орон сууцтай болно гэдэг бол нэлээд хүнд асуудал болоод хин нэгний одоо хамаатан садан болон найз нөхдийнхөө ямар нэгэн тусламжийг авахгүй л бол урьдчилгаа төлбөрөө ч гэсэн төлж чадахгүй ийм нөхцөл байдалтай байна л да. Тэгэхээр энийг зөвхөн том зургаар нь илүү харах гэж хичээх юм бол Улаанбаатар хотын хувьд болохоор нийт одоо хүн амын 50% амьдарч байна. Тэгэхээр Улаанбаатар хотын хэмжээнд бол энэ шинэ барилга барих одоо нийлүүлэлтийг хийхэд яадаг вэ гэхээр зэрэг яг энэ дэд бүтцийнхаа нөгөө нэг лимит гэдэг юм уу те эндээ ингээд capacity одоо нөгөө нэг нөөц бололцоонд ингээд баригдчихдаг. Тэгэхээр энэ чинь өөрөө нөгөө төвийн дулаанд холбогдсон байх хэрэгтэй. Төвийн эрчим хүчний сүлжээнд холбогдсон байх хэрэгтэй өөрөө. Тэгэхээр зэрэг тэр нөгөө сүлжээ минь өөрөө ингээд limited учраас яг тэр хэсэгтээ баригдмал байдлаар ингээд хөвчих чинь. Тэгээд цаашгаа ингээд хотоос гадагшаа тэр нөгөө дэд бүтцийн сүлжээс тэлэхгүй байгаа учраас байгаа сүлжээн дээрээ цөмөрөө ингээд одоо бүр нөгөө нэг шаваарлалтулж одоо барьсаар агаад те. Нэгдүгээр талаар одоо нөгөө concrete jungle гэдэг шиг цемент шугуу бас болох эрсдэл байна. Ногоон орчингууд айгүй хэцүү байна. Хүүхдийн тоглох орчингуудыг бол бас сайн хийж чадахгүй байна. Газрын үн өсөж байгаагаас болоод тэгээ ялангуяа яг тэр хавийнх нь газрын үнүүд нэлээ өсөж байгаагаас болоод үл хөдлөх хөрөнгийн үнүүд нь бүр ингээд дагаад нэлээ өсөх хандлагатай болж байгаа байхгүй юу? Зүгээр зарим одоо салбарын шинжээчдээ ярьж байгаа бол одоо Улаанбаатар хотод амьтны орон сууц одоо Улаанбаатар хотыг тэлж байгаа бүсүүдэд буюу хотын одоо гаднах бүсүүдэд амьтны орон сууц илүү одоо боломжтой байна. Энэ чиглэлд одоо төслийн барилгын компаниуд
үйл ажиллагаа чиглүүлэх нь зүйтэй байна гэж чинь. Тэгэхээр амны орон сууцны хувьд яг ямар боломжууд харагдаж байна? Тэгэхээр амны орон сууцны хувьд болохоор одоо нөгөө нэг дэд бүтцтэйгээ дахиад холбогдож байгаа. Хэрвээ төвийн одоо нэгдсэн тий халуултын систем бол эрчим хүчний систем тэр холбогдож чадахгүй бол тэрийг өөр ямар нэг аргаар шийдэх хэрэгтэй болж байна тий. Тэгэд тэгж шийдсэн хотнууд бол бас байна. Тэгэхээр гэхдээ тэр нь болохоор зэрэг одоо уурын зуухаар шийднэ гэхээр ингээд айгүй асуудалтай нөгөө шийдэл болчтой. Нөгөө тэгж хин ажилуулах уу тий тэр яг найдвартай байдлын одоо хангаж чадчих юм уу гэдэг ингээд асуудал ирч цахилгаанаар одоо халдаг юу хийх гэж хэрэг зэрэг сар болгоных нь кост нь өндөр болчихдог. За гүний дулаанаар хангах гэдэг юм эсвэл газар хангах гэдэг юм өөр юм нөгөө нэг инновацлог бас шийдлүүд хэрэгтэй байгаа байхгүй яг амны орон сууцыг хэрэгжүүлэхэд тийм тэгэж харж байгаа.